17 дугаар жарны сүрээр дарагч хэмээх гал морин жилийг угтаж, Улаанбаатар хотын хойд бүсэд байрлах Go to Market худалдааны төвд уламжлал ёсоор өвлийн хишиг цагаан сарын үзэсгэлэн худалдаа албан ёсоор нээгдэж, эрхэм худалдан авагч үйлчлүүлэгчид та бүхнийг хүлээж авахад бэлэн боллоо. Үндэсний манлай үйлдвэр талх чихэр, Апу, Сумангүн, Өвөөмжархал, Монгол гүрмэл, Тэнгэрийн хишиг зэрэг үндэсний үйлдвэрлэгчдээс гадна хэрэглэгчдийн талархлыг хүлээсэн сэвгэр брэнд ч мөн үйлдвэрийнхээ үнээр энд борлуулагдаж байна. За, манайх ингээд цагаан сарынхаа баярт зориулан Монголдоо үйлдвэрлэж байгаа чихрийнхаа цуглуулгуудаас ингээд дээж болгон, бэлгийн багц болгон гаргаж байгаа. Цагаан сарын өмнөх бэлтгэл ажил бол их цэвэрлэгээний ажил байдаг. Монголчуудад хэдийнэ танил болсон тааламжтай гоё үнэр, маш гоё угаалгын шингэн капсулыг худалдаалдаг Dali брендийн гал тогооны, ариун цэврийн өрөөний болон хувцас хэрэгслийн бүхий л төрлийн цэвэрлэгээний бодис чинь худалдаанд гарчээ. Энэхүү үзэсгэлэн худалдаанд үндэсний үйлдвэрлэгчдийн шилдэг брэндүүд дээл, хувцас, Говь Эрдэнэ кашмирийн ноолууран ороолт, малгай, бээлийн бүх төрлийн цанц, кашмирын хувцас, цүнх, түрийвч, тэхээ, түлхүүрний оосор, гадаад паспортын гэр зэрэг цэвэр арьсан эдлэл, бэлгийн бараа, гар урлал, чихэр, жигнэмэг, шоколаднууд өргөн сонголттойгоор мөн бусад үндэсний үйлдвэрлэгчдийн онцгой бүтээгдэхүүнүүд нэгэн доор худалдаалагдаж байна. Үндэсний үйлдвэрлэгч Ургаана брэнд маань оролцож байна. Өв соёл ахуй амьдралын үнэ цэнийг шингээсэн цагаан идээ, өрхийн бүхий л төрлийн хүнсний хэрэгцээ баярын бэлгээ нэг доороос өргөн сонголттойгоор хийх боломжийг өвлийн хишиг үзэсгэлэн худалдаа танд санал болгож байна. Сар шинэдээ сайхан шинэлж, хамгийн тансаг идээ шүүсээ ингээл сонгож, хамгийн дотно зочид гийчиддээ сэтгэлд нь хүрсэн бэлгээ эндээс та сонгоорой. Манай хаяг: Сүхбаатар дүүрэг 7 дугаар хороо, Хангай отгоны баруун талд, Сөүл эмнэлгийн зүүн талд Go to Market. Та бидэнтэй 88 10 35 21 88 9 75 57 дугаарын утсаар холбогдоорой.